За, сайн байцгаана уу. Өнөөдөр та бүхэндээ арай нэг боловсронгүй машины одоо Porsche доторх байгаа гилц, хуруувч, клапан хэр байна гэдгийг үздэг шинэ багаж танилцуулъя. F500 буюу видеоскоп. Интернетээс хайхаар хямдхан л байна. Тэгээд багажаа танилцуулнаа. За, ингээд 3 м кабельтай маань. За, тэгээд камер маань ингэж ажиллах нь шүү дээ. Дотор талаа харчин ингээд юмаа үзчин. Одоо доторх маань одоо яаж ийж гэдгээ бүх л юмаа ингээ харчихна шүү дээ. Шинэ багаж бүр нөгөө миний түрүүний танилцуулсан утастай холбогддогоос хамаагүй дээр багаж гэсэн үг шүү дээ. Одоо ингээд компьютер дээр байгаа юм харуулъя. Ингээд илүү боловсронгүй камер байгаа маа. Нэг ингээд нэг цэнэглэгчтэйгээ тэгээд 90 градус 45 градус үздэг тусгай зориултын толинуудтай багаж байгаа маа. Ийм багаж ашиглаж байгаа шүү одоо.